Сайн байцгаана уу, guys? За, сайн байцгаана уу, guys. Та нарт тэгээ миний бичлэг таалагдвал лайк дараарай. Minecraft-ийн part 2-ыг эхлүүлж байна. За, тэгээд хэдүүлээ энэ аягаар ингээд энэ чинь ингээд дууссан байдаг۔ Тэгээд хэдүүлээ тэгээд <coughs> торч мод энэ авч юм байна уу? Байна уугүй юу? Байна уугүй юу? Төмөр болсон. Төмөр өө 2 3 4 байна. Ямар азтай шууд эхлээд төмөр олчихлоо. Аймар азтай нас. Хөө. Хэд юм бэ манай төмөр нь? Хөө. За, олдож байгаа нэг буян. Азтай юм аа хоёр бид нар. Дээр мөр биш. Зөө тийм руу л. Төмөр мөмөр аймар гоё олддог юм. Нөө энэ чинээс нэг олдсон бол нэг олдсон. Нөө хач. Нөө хач айлээ. Өө манай төөрцөө. Манайхан төөрчлөө. Энд ч бас төмөр байж магадгүй. Өө, би таагч болсон байж тээ манайхаа, таагч болсон байна. Таагч болсон байна манайхаа. Манчкан таагч болчихжээ. Энэ төмөр үнэртэй байна. Энэ төмөр үнэртэй тах шиг байна гэхгүй тоолсон байна уу? Энд чинь нүг юу ах ёо юу түл энийг бодлоо. Май булаад баахан төмөртэй болсон манайхаа. Манайхаа хэдүүл азтай байна, азтай байна. Эхний дугаарт ийм аймар азтай авч дараагийн дугаарт аймар азтай. Diamond mine гэж магадгүй шүү. Тэгэхгүй тэгэхдээ тийм аз байхгүй. Тэр дээр. Өө, төмөр. Би чамайг хайгаад ирлээ. Төмөр минь дээ төмөр. Төмөр минь олдоод ирээ бүү. Ийм аймар болж байгаа юм. Бараг төмөрөө авсаар бараг цаг хугацаа дууссан байна дөө. Өнөөдөр хэдүүлээ 30 минут тоглоно. 30. Тэгээд хэдүүлээ өнөөдөр байшин барьж магадгүй. Тэгээд байшингаа барь. Байшин барья дөө. Энд чи өөр юм байна уу? Азтай нас, азтай. Хэдэн төмөр авч юу? Пүүх 57 азтай манайхаа азтай. Азтай шүү манайхаа, жинхэнэ аз шүү. Аз хиймэр гэдэг чинь энэ юм шүү. Шөнө болсон юм тий. Шөнө байна тий. Яг шөнө байна. Шөнө байна. Шөнө байна тий манай. Э. Шөнө байна тий. Шөнө болцсон байж тий. Юу өдөр болж байна. Өдөр болж байна тэгтээ. Тэгтээ юу юм бэ л дээ. Йой, аймар гунигтай хэлж шүү. За, хэдүүлээ тэгээд энэ чинь тэгээд амьдраад байж тээ. Данж бор орсон байна. Хэдүүлээ энэ чулуун болов энэ байгаа юм чи байгаа юм чинь тэгвэл энэ энээс хийгээд. Тэгвэл юунуудаа сайхан яагаад шатаагаад сайхан шатаагаад шатаж хооронд нь хэдүүлээ тэгээд хэдүүлээ шатаасны дараа ажил байхгүй. Өөр азтай байж магад төмөр мөмөр олоорой. Ямар гацалтай тийм манайхаа. Гацаад байна шүү манай. Өө төмөр бро. Төмөр бро. Төмөр бро. Төмөр бро манайхаа. Төмөр бро байна. Төмөр бро манайхаа. Төмөр бро. Энээс ихсэн чинь нэг төмөр юу? Бүх төмрөө аваагүй юм. Нэг төмөр дутсан байдаг байгаа. Pickaxe гэсэн чинь байгаа. Өнөөдөр бороотой сайхан. Манайх За манайхаа бичлэг дууслаа. Bye гэж хэлэх гэж байна гэж бодсон. Тийм юм байхгүй. 30 минут хийсэн. Тэгсэн бол тэгснээрээ л хэд. Йой. Сүх хий. Сүх хийгээд төмрийн юмнуудаа ямар ч гэсэн хийч. Мод эднэр зулгаагаад мэм чомо мэм дүр. Төмрийн одоо тэгээд жоохон дайнд болчих гоё та. Дайнд болчих гоё та. Бэлэм. Энэ за ингээ бүгдээрээ болчихж байгаа. Өө хон бро ёо. Хон бро хон бро оо чи намайг зодож чадахгүй гэж одоо юу аа? Аа? Манайхан байж байгаарай. Хэсэг хугацааны дараа эргээд уулзъя. Юу? Хоолоос ич. Ой. Юу ла ла ла.